Гуамын хортой өсөлт хотчлт зэрэг хүчин зүйлийн нөлөөгөөр усны хэрэглээ жил бүр эрчимтэй нэмэгдэж байна. Гэвч цэвэр усаа хайрлаж гамнахгүй бол энэ нөөц удахгүй шахагдах эрсдэлтэй байна. Тиймээс манай улсад саарал усны хэрэглээг эрчимжүүлэх хэрэгтэй гэдгийг аль нэг хүмүүс онцоллоо. Саарал усыг хэрэглээнд нэвтрүүлэх тухай яриа гараад удаан хугацаа өнгөрсөн. Тэгвэл өнөөдрийн байдлаар төдийлөн сайн нэвтрүүлж чадаагүй байгаа юм. Тухайлбал нийслэлийн хэмжээнд 239 авто угаалгын газар байдгаас 34 нь саарал ус ашигладаг байна. Тиймээс дан ганц төр засгийн ажлыг хүлээлгүй иргэд аж ахуйн нэгжүүд дор бүрний усаа хэмнэж саарал ус хэрэглэх шаардлагатай байгаа юм. За, орон сууцны хороолд бол саарал усны хэрэглээг нэмэгдүүлэхэд том хүндрэлтэй байгаа. За, яг хав зүгээр шинээр баригдаж байгаа орон сууцны доор одоо бодлогын давхарт ч гэдэг юм уу зөрийн давхарт энэ төхөөрөмжийг тавьж одоо хэрэглээний усыг иргэн дахин боловсруулж цэвэршүүлээд за мөн одоо юу гэдгийг нойлын ус ч гэдэг юм уу те одоо угаалгын дахин хэрэглэгдэх энэ одоо боломжийг бол бүрдүүлэх тал дээр бид нар судалгаа хийж ажиллаж байгаа. 2030 он гэхэд бол Монгол улсын цэвэр усны нөөц бол том хүндрэлтэй байдалд орно. Тэгэхээр одооноос бид нар энэ саарал усны хэрэглээг нэвтрүүлж цэвэр усыг бол хэмнэх юм одоо зайлшгүй шаардлага үүсэж байгаа. Нэг автомашин угаахад 100 литр ус зарцуулдаг. Өөрөөр хэлбэл авто угаалгын газрууд өдөрт 2000 тонн орчим цэвэр ус хэрэглэдэг гэсэн үг юм а. Тиймээс авто угаалгын газруудад нэн тэргуунд саарал ус хэрэглэх технологиг нэвтрүүлэх шаардлагатай байна. Ингэж чадвал өдөрт ийм хэмжээний цэвэр ус хэмнэх боломж үүдэх юм а. Ерөнхийдөө хэмжээд явж байгаа. За, энэ төхөөрөмж нь яагдгүй гэхээр нэг автомашин угаас нийт усны 40-45% тусгай одоо тэр саарал усны төхөөрөмжийн 3 дахь фильтр шүүрээр шүүгээд тусгай ёнксэнд хадгалаад эргүүлээ тэр усаараа автомашины зүүн гадна талыг угаадаг. Тийм. Тэгэхээр нэг ясандаа шууд усыг хаягд болгож асахгүй эргүүлээд 40-45% нь хэрэглэдэг гэсэн үг. Аа, тэгээд энийг нэг бодтой судалгаагаар явуулахад жилдээ нэг 500 тонн усыг хэмнэж байгаа гэсэн судалгаа гарчээсээ. Аа, тэгэхээр бусад авто угаалгын газруудаас саарал усны төхөөрөмжийг нэвтрүүлж хэрэглээрэй. Усаа хайрлая гэж яриад байна. Мөн саарал ус ашиглах тал дээр эрхцөө орчныг сайжруулах шаардлагатай байгаа юм а. Ямар нэг хариуцлага тооцох, урамшуулах зэрэг арга хэмжээг хуульчилж өгвөл цэвэр усны нөөцөө хэмнэхэд ихээхэн тус болох юм. Харин өнөөдрийн байдлаар ийм зохицуулт дутмаг байгаа тул дуртай аж ахуйн нэгжүүд үйл ажиллагаанда цэвэр ус ашиглаж байгаа юм а.